Сайн байна уу? Антал блогийн зочин Батэрд байна. Ер нь эхэндээ манайх 2017 оноос хоёр салбартаа үйл ажиллагаа явуулдаг байсан. Тэгээд нэг нь одоо хөдөлмөр нийгэм хамгааллын яамны нэг давхарт одоогоор үйл ажиллагаа явуулж байна. За нөгөө салбар бол засгийн газрын 11 дугаар байрны сонгуулийн эх орны хоёр давхарт үйл ажиллагаа явуулж байгаад сая жилийн өмнө энэ ковидын нөхцөл байдлаас болж төр бол зогсчод байгаа. Тэгээд ерөнхий явлаас бол хаад салбар нэмэгдэж нээгээд ажиллана. Одоо бол энэ салбар дээр бид нэг менежер, 4 бариста ингээд 5 хүний бүрэлдэхүүнтэй, 5 харааны бэрхшээлтэй. Манай менежер маань бас 50% харааны бэрхшээлтэй. Тэгэл хараа хүчтэй холбооны харьяа гэж явдیں۔ Тэгэл онцлог нь ийм байна да бид нар. Би 2017 онд анх сургалтанд хамрагдаад Монголын хараа хүчтэй холбооны дэргэдэх месүт сургалтын төвд одоо яг баристагийн чиглэлээр суралцаад тэгээд төгсөөд 2018 оны 12 сараас эхлээд өнөөдөр хүртэл ажиллаж байна. Өмнө нь одоо энэ мэрэгжлийн талаар энэ кофений мэдлэг одоо яг энэ бариста гэдэг мэрэгжлийн талаар бол ямар ч мэдлэг боловсрол энэ тухай бол ямар ч ойлголтгүй байсан. За тэгээд энэ сургалтанд хамрагдаад одоо баристагийн мэрэгжлээр сураад албан ёсны одоо дипломоор төгсөөд мэрэгжилтэй бол төгсөөд тэгээд шалгараад ажилд орсон. Тэгээд өнөөдөр хүртэл яг энэ дээр тууштай ажиллаад явж байна. Харааны бэрхшээлтэй хүн чинь аливаа би одоо өмнө зөндөөл ажил хийж илаа. Тэгээд яг тогтсон ажил хийж чаддгүй. Анхны сургалтанд сурахч гэсэн үл төвөгтэй асуудлууд маш их байсан. Яг сургалтанд хамруулахдаа бид нарыг гарын баримжаагаар сургадгийг. Бүрэн юмыг харах гад бүрэн харж чадахгүй учраас гарын баримжаагаараа сураа гэдэг. Тэр гарын баримжаагаар сурахад маш хэцүү байсан. Шантрах үе их байсан. Сургалтын эхний 1-2 сард бол би болдог ч юм уу гэж өчнөө бодож ирсэн. Эхнэртэйгээ ч ярилцж ирсэн. Тэгээд эхнэр маань одоо нэгэн тал миний одоо энэ сургалтанд хамрагдаад одоо энэ цаа талынхаа ажлыг ч гэсэн бодсон ч тэр одоо тэгэнтэй эхлээ явцсан ажлыг дуусгаа. Тэгээд зөвлөж ийсэн одоо тэгээд төгссөн дөө. Энэ ажлын байран дээр бол бүх зүйлээ би бол бүрэн харж чадахгүй. Би 90% харааны бэрхшээлтэй. Тэгээд ерөнхийдөө нэг орон зай баримжаагаад нэг бүтгэн харна. Түүнээсээс одоо нэг өдөрс хараад ярьж байгаа хүнийхээ царайг нь бол харахгүй. Тийм учраас би энд ч одоо кофе шопын юу дээр ч юм бол одоо халуун зүйл, төлөгдөх зүйл ихтэй бас одоо янз бүрийн смути тонгод төхөөрөмжүүд бол аягүй эрттэй зүйл ихтэй. Тэгээд гар хөлөө авах, төлөгдөх зүйл эрсдэл аягүй ихтэй. Тэр болгоны чинь одоо гарынхаа баримжаагаар мэдрэмжээр орон зай мэдрэмжээ олж ингэж эхнээсээ сурсны хүчинд өнөөдөр тэгэл яг энэ бүх юм хийж сурсан. Тэгээд яг энгийн хүн гээ намайг ажиллаж байгааг харахаараа чиний нэг 10% хардаг, 90% хараа алдaltaй хэрний ажиллаж байгаа арга барил чинь ерөөсөө энгийн хүнээс ялгахдаггүй. Хэлэхгүй л намайг ерөөсөө мэддэггүй юм билээ. Харааны бэрхшээлтэй гэж. Тэгээд тэр хэлтэл одоо энэ ажилдаа даатаж одоо ингэж ажиллаж байна да. Ер нь анх ороод яг хэдий ингээд диплом аваад төгсөж байгаа ч гэсэн би яг шууд маргааш нь ажлын байран дээр гарах гэсэн аахгүй намайг. Тэгэхэд би баг зэргийн айдас байсан. Яг ингээд сурах нэг сурж явах явцын одоо хичээл юу нэг өөр ингээд шууд ажлын байран дээр гарахаар яг үйлчлүүлэгчийн өдөөс ингээд яхаар би эхэндээ айгүй сандардаг байсан би. Одоо хүмүүрэл кофе аваад кофег нийхтэй за алдаа гаргачих үү дээ. Агрийнхны гадаад талаар нь толб болгочих үү дээ. Гадаад дотор нь хийчих үү дээ. Тэгэл одоо би чинь одоо кофег аягалж явахдаа сайн харахгүй. Агрийнхаа амсрыг. Тийм болохоор би одоо яг л бүр нарийн дадаж ингэж сурахгүй бол би зүгээр ингээд энгийн хүн шиг ингээд хангаж байгаа би гадуур нь хийх магадaltaй учраас тэр болгон дээрээ тэгэл өөрийгөө дүн цэгэнж одоо за би алдаа гаргаж болохгүй шүү. Тэгэл тэр л хэцүү байсан. Эхэндээ их сандраал одоо яг ажлын байранд гарч байгаа чинь та тэгээ банах чинь нөгөө гадуур катеринг үйлчлэгээ их өгдөг. Тэгэл амар олон хүн ингээл яаж зэрэг ингээд яаж бид нар чинь ингээл үйлчлэгээр чинь бас их алдаа гарах магадaltaй бас сандардаг гэсэн эхэндээ. Одоо бол гайгүй. Эхний нэг 3 сардаа л тийм асуудал байсан. Одоо бол тэгэл үйлчлэгчтэй одоо кофег хийж өгөө баярлаа гэдэг үгийг сонсгол хамгийн гоё байдаг да. Би ч одоо өмнө гурилын үйлдвэрт ажилладаг байлаа. 1919-50-д бас ингээл ажиллаад яхад харааныхаа талаар ер нь гологддог байсан. Маш олон газар би анкад өгүүлж үзсэн, ажиллаж үзсэн. Тэгэл ер нь
тогтсон ажлын байруудтай л болж чаддаг байсан л та. Тэгэл залуу хүн ч одоо зөвхөн групп аваад ингээд суугаад байх бас хэцүү шүү дээ. Өрхийн тэргүүн чинь. Тэгэл бас давхар ажил амьдралаа авч явахын тулд тэгэл янз бүрийн албан байгууллагын хаалгад өгчдөг байсан. Тэгэл ганц л хариуцлага сонсдог байсан шүү дээ. Уучлаарай гэдэг хариуцлага сонсдог байсан. Тэгээ энэ сургалтанд хамрагдаж энэ мэрэгчлээ болсноос хойш л цалингийн их бага хэмжээ нь хамаагүй тогтмол орлоготой болно гэдэг чинь амьдралд бол маш хэрэг болдго юм байна шүү дээ. Тэгээд одоо би чинь тасралтгүй одоо 4 5 дахь жилрэг орох шүү дээ. Энд ажиллаад тэг ингээд тогтсон орлого цалин чинь л ажилтай байх чинь ер нь гоё байд юм байна. Залуу хүн чинь тэгээд гэрт байгаад байх хэцүүдээр ингээд энд ч одоо зөвхөн цалин аваад ажиллахаас гадна нийгэмтэйгээ хөл нийлүүлж алах гэж бусдтай одоо амьдрал авах жаргал зовлонгоо хаваалцах те найз олон найз нөхдөд болох тэгэл тэр болгон чинь тэгэл сайхан л байна л да. За ер нь харааны бэрхшээлтэйгээд за би хараа мотой юм чинь намайг хаана ажилд авах вэ? Би юу хийж чадах вэ гэж юусоо бодож болдгүй юм хүн. Өөрийгөө 100% дайчилж би яг юу хийж чадхаар байна? Энэ нэгэнд яг миний оролцоо, миний хийж чадах юм юу вэ? Тэр болгоныг хийж туршиж үзэж явах хэрэгтэй юм байна. Тэгээд ер нь ажил хөдөлмөр хийх талаар ер нь айгүйх нээлттэй болсон. Тэгээд тэр болгоныг л ер нь судалж мэдэж одоо би юу хийж чадхаар байна те. Тэр болгоныгоо дайчилж ингэж ягаарай. Тэгээд Монголын хараагчдын холбооны дэвгэд өсвөр сургалтын төв гэж байгаа. Тэнд одоо бүртгүүлээд одоо зөвхөн кофе шоп гэлтгүй өөр одоо зөвхөн харааны бэрхшээлтэй хүмүүс ажиллах боломжтой ажлын байрнууд бол манай хараагчдын холбоон дээр бол байдаг шүү дээ. Тэр болгонд хамрагдах боломжтой хэлээ. За одоо би тэгээд ажил руугаа өглөө ирж очиход бол би чинь бас нөгөө таяг хэрглэж чаддгүй. Тэгээд метрхийн мороо болохоор бас гэр бас хоол автобус унаагаа бас нөгөө автобусныхаа номерыг харахгүй. Тэгээд тийм асуудал бол маш байдаг шүү дээ би чинь. Тэгээд одоо нэг шом байхад харахгүй бас мөрөгчихгүй л тэгээд орон зай юугаараа тэгэл одоо жишээ нь одоо хөдөлгөөний хамгааллынхаа яамнаас ингээ гараад Тэнгис кино чатрын автобусны буудал хүрэх нь юугаа бол ерөөсө бүр ингээд чэйжилж байгаа. Хаана ямар шом байдгүй аль нь одоо галтаргаатай юу гэдэг бүгд юуг ингээл чэйжилж байгаа байхгүй юу. Эхэндээ бол нэг шал өөр мэдхгүй газар ингээ яхаа надад айгүй хэцүү байдаг гэсэн. Одоо бол ирж очиход бол ямар ч асуудалгүй. Тэгээ хамгийн нэг биднэрт хараагны бэрхшээлтэй бид нар чинь гол толгомддог зүйл нь автобусны номер байдаг шүү дээ. Хүмүүсээс асуухаар нэг хэлж өгөхгүй шүү дээ. Хүмүүс чинь нэг хэлж өгдөг юм. Тэгэл энэ ямар номерын автобусаа гэж асуугаа тэр болгоноос асуугаад байх бас хэцүү. Тэгэл автобусныхаа өнгийг чийжлэн гэдэг юм уу. Тэгэл тэр болгон тэгэл зохицуулж явж байна да. Одоо нэг үе бодвол бас нөгөө гэрлэн тохиолдлууд бас дуу тохиолтой болж байна. Автобус маань бас нөгөө буудлаа зарладаг баснаас хойш ерөнхийдөө бас ч гэж гайгүй болж байгаа. Гэхдээ л бас одоо энэ яг бүрэн хараагүй хүн нөгөө явдаг. Одоо яг энэ тагтайл зам байна шүү дээ. Энэ маань ингээл явж байгаа л нэг түүц тулаад ирэх жишээ нэ. Нэг бол нэг гэрлийн шон тулаад ирдэг. Тэр болгон чинь тэгэл хүмүүс чинь явж байгаа л гэнт ингээл түүцраад ирэхээс чинь тэгэл мөрөгж байгаа байхгүй. Тэр болгон тэгэл ер нь хэцүү бүрэн хараагүй хүн бол яхад л айгүй хэцүү юм. Тийм. Бид нар ч бол бас яг нөгөө яг ингэ тулаад ирэхээр бас нэг харж байгаа учраас бас арай л нэг мөрөгчихгүй тэгэл. Энэ айгүй халтэрдэм байлээ өвөл энэ тагтайл зам. За одоо тэгээд ер нь манай кофе шоп бол яг энэ хөдөлгөөний нийгмийн хамгааллын яам дотроо тэгэл үйл ажиллагаагаа явуулж байна. Тэгээд хөвчлөл бид нар чинь нөгөө гадуур катеринг үйлчлэгээгээд ер нь орлогынхаа ер нь 60-аас 70% нь бол тэндээс олж байгаа шүү дээ. Тэгээд одоо манайх ч одоо энэ тентгийн байгууллагууд биднийг аягүй их дэмжиж ажилдаг. Өөд харааны бэрхшээлтэй хүмүүс одоо ингэж ажилдаг юм уу? Ямар сайн ингээл аягүй их дэмжиж ажилдаг. Бид нарыг одоо Unitel одоо нийслэлийн халамж үйлчлэгээний газар одоо нүүб гэх мэтлэн одоо 10 гаруй байгууллагууд одоогоор биднийг
хамтарч ажиллаж байгаа. Тэгээд нөгөө хурлын завсарлагын цай, кофе одоо катеринг үйлчлэгийг бид нэр тэнд жишээ өгөж одоо тэгжил энэ орлогынхаа их үүсвэрийг олж байна да. Тэгээд одоо тэгээд энэ ажил руугаа ерөнхийдөө ажлынхаа орчны одоо энэ юуг бол би бүрэн тогтоож чиглэж байгаа. Бүрэн харахгүй ч гэсэн. Одоо ингээд биднээс ингээд 1-10 давхар хүртэл нийт үйлчлэгчийн копиг нь өрөөнд нь хөргөж өгдөг байхгүй юу? Тэгэхээр бид нар чинь нэгдүгээр өрөөнийхөө номерыг харахгүй. Тэгээд эхэндээ энэ хүмүүс ч одоо тэгээд өрөөндөө захиалахаар нөгөөт нь хөргөж өгөх гэж бас их бодолдог байлаа шүү дээ. Одоо бол бид нар яг тэр өрөөний тэдэн тоот бол тэр давхартаа тэд хаалгана гэж ерөөсөө бид ингээд чийлэлцдэг. Тэгэл за тэгээд ер нь одоо энэ нэгдсэн өдрөөс эхэлж одоо манай байрлаж байгаа хөдөө нийгмийн хамгааллын яам бол одоо бид хэдийг маш дэмжиж ажиллаж байгаа хамтарч одоо энэ албан байгууллагын одоо түрээс одоо янз бүрийн юм дээр хөнгөлөх гэдэг юм уу тий аюу их тийм зүйлийг одоо хийж хэрэгжүүлдэг. Бидний ч одоо зөвхөн өнөөдөр орлогоос гадна одоо гадуур катеринг үйлчлэгийг бол одоо хөдөлмөрийн нийгмийн хамгааллын яам бол аюу их дэмжиж зөөчилж одоо бид хамтарч ажилладаг шүү дээ. Одоо энэ яамныхаа хамт олон ариун зай сайд хамт олондоо бол маш их баярлж явдаг шүү гэдгээ хэлье.